Сайн байцгаана уу, та бүхэндээ Бүгд Найрамдах Солонгос улсын хоёр дахь том хот болох далайн эргийн нийслэл болсон Бусан хотод зохион байгуулагдах аяллын талаар танилцуулж байна. Бусан хотын 31 дахь удаагийн олон улсын хүнсний үзэсгэлэнд хүнсний бүтээгдэхүүн, далайн хүнс, амтлаа өгч хагас боловсруулсан мах махан бүтээгдэхүүн, кофе, бүх насныхад зориулагдсан бэлэн хоол, тоног төхөөрөмж, Солонгосын хүнсний аюулгүй байдлын менежментийн байгууллага, Солонгосын сав худлаа бодлын төхөөрөмжийн холбоо, Солонгосын хүнсний инженерүүдийн холбоо болон Бусан шилдэг хүнсний үйлдвэрлэгчдийн холбоо, Кванжу болон Кённам тусгай бүтээгдэхүүн үзэсгэлэнд та бүхнийг урьж байна. Мөн түүгээр зогсолгүй Зүүн Өмнөд Азийн хамгийн том эрүүл мэндийн аялал жуулчлалын бүсэд зохион байгуулагдаж буй хотод аялангаа орчин үеийн өндөр зэрэглэлийн хамгийн шилдэг эмнэлэгт бүтэн биеийн шинжилгээнд хамрагдангаа альжаал тайлах wellness аялалдаа урьж байна. Хамтдаа Бусан хотоор аялцгаая.